байдлын төслийн хэрэгжих асуудлыг төсвийн байнгын хороо 2021 оны 4-р сарын 20-ний өдрийн хурлаанаараа хэрэгжлээ. Буйн санаачлагч импортоор оруулж ирж байгаа хөдөө аж ахуйн зорилттой шинэ трактор, комбайн, машин механизм, услагааны тоног төхөөрөмж, ойн болгон шувууны аж ахуйн техник тоног төхөөрөмж, бордоо орган хамгааллын бодис, ноогдуулах гайлын албан тушаалыг 2022 оны 1-р сарын 1-ний өдрийн хүртэл хугацаанд хөнгөлж хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн эрхлэгчдийн татварын бодлогоор дэмжихэн зүйл хэрэгжүүлж хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын хорооны хурлаанаар төслийг хэрэгжих үед улсын хурлын гишүүн Жэр Бачаргал хуулийн төслийг үзэл баримтлахын хувьд дэмжиж байгаагаа илэрхийлж, цаашид хилцүүлгийн явцад хүлэмжийн аж ахуйн тоног төхөөрөмжийг гайлын албан татварынаас хөнгөлөх асуудлыг төсөлд нэмэлт тусгав. Мөн хуулийг 2025 оны 1-р сарын 1-ний өдрийг хүртэл хэрэгжүүлэх ингэснээр үндэсний үйлдвэрлэгчдээс дотоодын хэрэгцээг хангадаг байх нөхцөл бүрдэнэ гэсэн саналыг гаргасан болно. Гайлын албан татварыг хөнгөлөх тухай хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлэлцгийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн 56.2% саналаар дэмжиж, чуулганы нэгдсэн хурлаанд хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ гайлын албан татварыг хөнгөлөх тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын хорооны санал өгнөлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. Баярлалаа. Ажлын хэсгээ танилцуулъя. Загжийн мэд сайхан хүн сүд аж ахуйн өнгө үлдрийн сайд Сэнт Гомбын болорчлуун хүн сүд аж ахуйн өнгө үлдрийн бодлого төлөвлөлтийн газрын дарга Вайнагийн Үнэн Бат Муй яамны газар тариалангийн бодлого хэрэгжилтийг зохицуулах газрын дарга гэсэн ажлын хэсгийг танилцуулж байна. Хувь санаачлагчийн ихтгэл болон байнгын